Чингис хаан бол Монгол хүн гэт. Би бол тэгч. Гү чи Монгол гэдэг үгээч чи мэдэхгүй шүү дээ. Хаанаас гаралтай юм. Тийм, Монгол гэдэг чи ерөнхийдөө нэг хоч байхгүй юу? Монгол гэсэн ард түмэн байхгүй. Чи хайгаад олохгүй энэ дэлхий дээр. Би өвөр Монгол яваад хайгаад олоогүй, Казахстан яваад хайгаад олоогүй, Бурят яваад хайгаад олоогүй. Энэ нутагт бол тэргүй байхгүй. Тий. Ер нь ийм хүйтэн ийм газар нэх тийм нэг цэрэг бэрэг хаамаа байгаад ах ч боломжгүй. Энд чинь хүлдэж өгөх шүү дээ үл. Тийм чи мал хүртэл үлдээ өгч байгаа юм чи. Тэр хүн болвол үлдчихгүй шүү дээ. Тэр нэг эсхийг дотор яаж амьдрах гэдэг юм бэ? Нэг станцтай болж байгаад бид нар нэг байшинтай боллоо шүү дээ. Тий. Тэр тийм нэг сонир а Төв Азад бол Чингис хаан байх боломжтой. Яг нь тийм их дулаахан, эртний түүхтэй, хаадуудын түүхтэй, баян тансаг. Тийм үү? Одоо нөгөө дархан сэлэм хийдэг, тийм үү? Жад хийдэг дархтууд нь дүүрэн. Тийм. Тэгэхээр би бол тэр хүнийг нэг тэнтгэл хүн байх гэж боддгийн. Төв Азаас нь Төв Азийн л түүх яваад байна. Үлгэр яваад байна. Тий. Бид нартай бол бид нартай ямар ч хамаагүй. Энэ Монгол улстай ямар ч хамаагүй. А энэ Монгол улсад тэндээс ирсэн ардууд үлгэртэйг ирсэн. Түүхтэйг ирсэн. За тэгээд одоо чи тэр одоо хэцүүтлээ те. Тий, хэцүүтлээ тий. Би бол Зүгийн балшгал юм болж байна да. Чингис хааны тухай ярихгүй тэгээд. Харин тий, яриад хэрэггүй. Тий, тий, яриад хэрэггүй. Тий, Чингис хааны тухай. Яг бол миний хувьд бол би бол наадах чинь ерөөсөө яагаад шүлэн зөвшөөрдөг? Тий, наад түүхий чинь ерөөсөө надад ямар ч эрүүл ухаанаар бодоход ямар ч боломжгүй санагддаг. Энэ ийм газар тэгээ тийм олон олон цэргүүттэй тэг яд хаан хүн чи ядаж нэг ордон байх хэрэгтэй шүү дээ. Тэг эсгийгэр дотор нөгөө дултайгаа газраар ханарч унтчаад тэгээ би хаан гэж болохгүй шүү дээ. Хаан гэж болохгүй. Тий. Тэ тэгээ нэг за чи хаан шүү гэж тэгсэн юм шиг байна лээ тий. Хэрвээ тэгэх юм бол хэрвээ эндээс гэвэл нэг тийм нэг нөхөрлөө байсан баг. Ямар ч боломжгүй. Тийм л мундаг хаан байсан бол Төв Азаас л гаралтай хаан баг. Татарын түүхтэй, Хүннүгийн түүхтэй, Туркийн түүхтэй, Хөх Туркийн түүхтэй, юуны Харкаданы түүхтэй тийм олон түүхийн хаадуудын тийм үү тийм түүхээр гарч ирсэн л хүн байна уу гэхээс зүгээр байжгаад за хөрөө дээр хэдүүлээ ийшээ яв идэхүү. Морин унаараа гэд ийшээ давхичдаг юм. Ямар ч боломжгүй. Тий, ямар ч боломжгүй. Ямар ч боломжгүй. Эндээс гараад давхих ямар ч боломжгүй.